Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Групп. Үсэр дотсон хава болгоро боллоо хүлээж мэсэн шууц иргээрээ энэ харин бицгаа түгөөл нахаа гэдэг нэ харин ганцхан сэтгэл ийм таац хор болон араач амрах сэтгэл ийм нураан хон болон омаач ангсан сэтгэл ийм таац хор болон араач амрах сэтгэл ийм нураан хон болон омаач Хор барганы ус Хор хатрик дэвтэй Хонгийн сүрэг нисэц Нори хуван мода Газар дэлхийг зэргэж Ганган цэцгийс дэлгэрнэ Нура
Эвентлэгч Изо Хаус, Герман Чанар,